Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл гэдэг бол олон талуудын эрх ашигын тэнцвэр байх ёстой л доо. Тэгээ энэ үднээсээ бол өнөөдөр Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд тэг гишүүнээр нэр дэвшиж орж ирж байгаа 6 одоо төлөөлөл маань энэ эрх ашигын нэгдлийг хангаж байгаа гэж үзэж байгаа. Учир нь бол манай нийгмийн бодлогын байнгын хороо сонсгол явуулсан байгаа. За шинжээж томилсон бүх дүгнэлтүүд гарсан. Би энэ үднээсээ тохиолвол даатгуулагчид иргэд ажилчдыг төлөөлөд үлрэшний хэвлийн холбооны ерөнхийлөгч Эрдэнэ Нот орж ирж байна. За Эрдэнэ Нот дараа бол арга байхгүй одоо эдгээрийг төлөөлж чадах за шулуун шударга асуудлаа мэддэг ийм хүн юм блэ. Бид нар бас энэ сонсгол дээр болон шинжээчийн төвлөнд танилцахад тэгж харагдаж байгаа. За мөн ажил олгогчдыг төлөөлж зоригт орж ирж байна. За зоригт эмчийн хувьд бол одоо арга байхгүй эрүүл мэндийн салбараа төлөөлөх. За ялангуяа эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх, эмнэлгийн тусан жүйлчлэгийг чанартай үзүүлэх, аль болох иргэдийг гадагш нь явуулахгүй дотооддоо эмнэлгийн тусан жүйлчлэгээ үзүүлэх энэ чиглэлд бол одоо совь нэмрээ оруулж чадах ийм одоо төлөөлөл юм байлээ гэж ингэж үзэж байгаа. За бусдыг одоо би бас бар бүрдэн тодорхойлоод яах вэ? Яагдгүй л бүгдээр ингэ дэмжиж байгаа. Шинжээчдийн дүгнэлт болон сонсгол дээр бол та бүхэн маань аль аль нь бол одоо шаардлага хангасан ийм төлөөлөл байна гэсэн ийм дүгнэлттэй байгаа нэгдүгээр хэлээ. За хоёрдугаар би та бүхэндээ хэлэх гээд байгаа зүйл бол иргэдийн өмнө тулгамдаад байгаа гол гол асуудлууд дээр манай 6 нэр дэвшигч хэрвээ одоо улсын хурлаас та бүхнийг батлах юм бол эдгээр эрх ашигыг шийдвэрлэх чиглэлд бол ажиллах ёстой гэдгийг сануулах гэсэн юм аа. За бид бүгдээрээ харж байгаа сая түрүү манай Ганбаатар гишүүн шилж хэлээ хэд хэдэн гишүүн хэллээ. Өнөөдөр эмчилгээний дэмжлэг тусламж хүссэн иргэд олноороо байна. Сухатрийн талбай дээр хүртэл одоо шаардлага тавиад гарсан эжийн аавуудын төлөөлөл байгаа, үр хүүхдийнхэн төлөө санаагаа чилээж өөрт байгаа бүхнээ одоо зарж борлуулад энэ эмнэлгийн тусламж үйлчлэгээ өндөр өртөгтэй тусламж үйлчлэгээ авах гээд мөнгө төгрөг олох гээд зовж байгаа олон иргэд бий. Би эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дараагаар бас тодорхой хугацаанд ажилласан. За ингэхэд бол эрслийн сан бий. Энэ эрслийн санд бол жилдээ 30 тэрбум төгрөг төлөвлөдөг. За үүнээс одоогоор их орондоо эмчилж чадахгүй байгаа тэр эмнэлгийн тусламж үйлчлэгийг иргэддээ үзүүлэхэд эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгөөс бас зарцуулах юм боломж бий. Үүн дээр та бүхнийгээ би тооцоо судалгаатай сэтгэлтэй хандаасаа гэж нэгдүгээрт хүсэж байна. За хоёрдугаарт ахмадууд ялангуяа голлон одоо шүүмжилдэг за гомлоо илэрхийлдэг зүйл бол хөнгөлтэй юм байгаа. Хөнгөлтэй эмийн тухайд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ хөнгөлтэй эмийн жагсаалтыг баталдаг юм. Үүн дээр суурилж бид мөн одоо бас хөнгөлтэй эмийнхэн жагсаалтыг гаргадаг. А үүнийг эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл баталдаг юм байна. Тэгэхээр энэ дээр хүн амын дунд голлон зонхилж байгаа энэ өвчнөрүү чиглэсэн тэдгээр эмийг л бид нар аль болох өндөр түвшинд өндөр хуваар хөнгөлөх ёстой. За үүн дээр та бүхнийгээ бас одоо бодтой хандаарай. Бусад одоо аж ахуй нэгж гэдэг юм уу? Одоо энэ эм хангам нийлүүлэх байгууллагуудын лоббинд бол автахгүй ажиллах хэрэгтэй. Хэрвээ автах юм бол иргэдийнхээ эрх ашигыг умарцсан тэднийхээ эрүүл мэндэд одоо харш ийм зүйл хийх болно гэдгийг хэлэх гэсэн юм. Тэгэхээр өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчилгээний энэ хэрэгслийн талаар мөн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл шийдвэр гаргадгийг. Энийг бид нэр шийдэж өгч чадах юм бол нөгөө иргэдийн гадагшаа явах, гадагшаа одоо мөнгө төгрөг урсах үүнийг хааж чадах ийм боломжтой. Ингэж за санал уу тий. За сарын гэрлэгшүүн Доож Анцгийн сарын гэрлэгшүүн 1 минут тодруулсан. Тэгээ тийм учраас бол энэ иргэдийн хаан зайлшгүй шаарлалтаа авах гээд байгаа тэр эмнэлгийн тусламж үйлчлэгийг эх орондоо авдаг болоход энэ өндөр өртөгтэй эмнэлгийн хэрэгслийн асуудлыг эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл зөв зүйтэй шударгаар шийдэж өгөх юм бол энэ гадагшаа урсах урсгалыг бууруулж чадна. Улмаар иргэдийн хаан эрүүл мэндийн амнасыг хамгаалахад хувь нэмрээ оруулж чадах юм байнамаа. За энэ чиглэлд би та бүхнийг одоо зөвтгөлтэй ажилласаа гэж хүсэж байна. Ингээд би 6 нэр дэвшигчийгээ шинжээчдийн дүгнэлт болон та бүхний сонсгол мэдээллийг сонсны үндсэндээр зургуулнгийн бүрэн дүүрэн дэмжиж байгаагаа эцэст нь илэрхийлж байна.
Баярлалаа дарагай. За. Захин хариулах уу? За Эрдэнэ Утгаар 85 зэрэгт. За. Эмийн хөнгөлтэй үнэтэй холбоотой асуудал бас манай үйлдвэрчний үлдээ маш их ирдэг. Энэ талаар бас бид нэс тодорхой судалгаатай үү байгаа. Ялангуяа сая гүйсгэлтэй холбоотой, цахимжилттэй холбоотой бас зарим үйл ажиллагааны давхцал бас хамаарат өгд юм билээ. Тухайлбал бараг насаараа одоо зүрхний одоо цус шингэлэх химиг авах хөстөд даатгалын хөнгөлтөөр авах хөстөд химиг сар болгон очиж одоо хуруугаа хийж тэгээ аптектер очиж гэдэг юм давхарцсан хийд имийн хүмүүсийг чирэгдүүлсэн ийм асуудал байна. За зарим эмүүд хоорондоо маш их үнийн зөрүүтэй нэг нь 70,000 төгрөг гэж яхад нөгөөт нь 37,000 төгрөг. Тэгэхээр энийг одоо нөгөө эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа байгууллага маань нэг эм гэдэг байдлаар мас асар ялгаатай байдлаар үйлчилгээ үзүүлж байгаа. Мэдээж энэ үнийн чанараас ахвалаад цааны хүмүүсийн эрүүл мэндийн асуудал байгаа. Тэгэхээр энтэй холбоотойгоор нь өртөг бусад эм болон за цааны төрүүний бас хилдэг гадаад руу бас одоо явхаас өөр аргагүй байдлаа маш олон одоо эмч эмнэлгийн одоо тоног төхөөрөмж хэрэгсэл баг үйлчлэгээс одоо бэлтгэл байхгүйгаас болоод бол хүмүүс бол маш их зардал гардаг. Энэ өөрөөр хэлгээд манай бас валютын одоо нөөц за мөн тухайн эрүүл мэндийн даатгалын одоо эрсдэлд өөрөө бүрэн дүүрэн өртдөг. Ийм асуудлыг бол бид бүхэн бас энэ өндөр өртөгтэй зарим тусламж үйлчлэгийг бий болгоход энэ эмнэлгүүд бас зарим талаараа нэгдэж ажиллах хэрэгтэй байгаа. Тус тусдаа одоо эмнэлгүүд гэдэг байдлаар шилжлөө давуу давуу талаа нийлээд энэ бодлогыг бас одоо дэмжиж өгөх хамтраад одоо эн монголчуудаа эмчлэх тал дээр анхаарах тал дээр нас бодлогын асуудлууд байгаа гэдгийг хэлмээр байна. За тавчхан харуулж. Наян гур. За сарын гэрэлгшүний асуултанд хариулъя. Юу гэхээр эрүүл мэндийн даатгалын хууль 16 оноос эхлээд хэрэгжүүлж байгаа. Тэр учраас нэрээ хэлээд очлоо нэр дэвшигч зөргөө. Эрүүл мэндийн даатгалын хууль 16 оноос хойш хэрэгжиж эхлээд анагаах ухаанд өсрэлт авчирсан. Юу гэхээр жишээлбэл Монгол улсад эмчилж болдгоо 33 өвчин байсныг 26 болгосон. Тэгвэл энэ одоо эрүүл мэндийн даатгалаас санхүүжилтийн сай хийгээд ирэхлээр тэнд хэрэгэлдэг хэрэгсэл эм тэрнийгээ дагаад орлогоороо мэрэгчлэнүүдийн соргалт энэ бүхэн бүрэлдэхүүн тогтоод ингээд өсрэлт авчирж өгсөн. За 26 одоо байгаа 26 өвчин дээр нэг юм санал байдаг. Юу гэхээр тэнд эмчилж Монголд эмчилж болох боломжтой эмнэлгүүдийн санхүүжилтийн тал дээр нь даатгалын талаас нь буюу саяны хэлсэн эрсдлийн сангаас санхүүжилт нэмээд өгчвөл энийг Монгол улсад эмчлэх нөхцөлийг бүрдүүлнэ гэж харж байгаа. Жишээлбэл сонгодог эмнэлэг зүрхний чиглэлийн 5 өвчнийг Монгол дэмжлэх зорилт тавиад ажиллаж байгаа. За өнгөрсөн энэ 22 онд энэ 5 өвчний 2-ын нэхний мэдцлийг хийцэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол эрүүл мэндийн даатгалаас боيو эрсдлийн сангаас нэмэлт ахиухан санхүүжилтүүдийг тухайн тусламжийг үзүүлдэг эмнэлгүүдэд ахиухан өгч чадвал энэ маань ойрын хугацаанд Монгол улсад эмчлэгдэх боломжтой болох боломжтой. Нөгөө талаас Монголд эмчлэх боломжгүй 26 өвчин дотор дэлхийн нийтэд эмчлэх боломжгүй ч өвчнүүд бас байгаа. Тэгэхээр энийг бол үе шаттайгаар цааш нь яаж хөгжүүлэх вэ гэдэг төлөвлөлт хийх баха гэж харж байгаа. Баярлалаа. За, Чин Батын ундрам шүү.